тэр үед яг 7 өөрчлөлт шаардлагатай байсан уу, 2 3 өөрчлөлт шаардлагатай байсан уу гэдэг нь өөр асуудал. Үнэхээр шаардлагатай 2 3 өөрчлөлт хийх шаардлага байсан уу гэвэл байсан. А одоо ингээд эргээд харж байхад тэр 7 өөрчлөлтийг хийсэн байдал оруулсан явдал түүнээс үүдсэн үр дагавар бол тэр 7 өөрчлөлтийн одоо авчирсан сайн үр дагавраасаа муу үр дагавар одоо сөрөг тал нь илүү харагдаад байна. Тийм учраас ер нь энэс үүдэд үндсэн хуулийн өөрчлөлтөн дээр нийгэмд нэг хоёр байр суурь бий болчиход байна. Үндсэн хуулийг өөрчилж болно, нэмэлт өөрчлөлт оруулж болно. Гэхдээ тэр дордхын 7 өөрчлөлтөд эхлээ хүчингүй болгоё яа. Эхлээд тэр одоо батлсан жинхэнэ үндсэн хуулиа тэр өмнөх байдлаар нь гаргалж аваа, тэгээд дараа нь ярилцъя гэсэн ийм байр суурь байгаад байна. Тэгэхээр үнэхээр тийм байр суурьтай хүмүүсийг одоо татаж бүгдээрээ л үндсэн хуулийн өөрчлөлт оруулна гэдэг нь жирийн хуулийн асуудал биш, нийгмийн их том зөвшил болох ёстой. Энэ зөвшлийг олохын тулд магадгүй эхлээд үндсэн хуулийн төрчин тэр 7 өөрчлөлтийг хүчингү болох асуудал яригдчих магадгүй. Би бол жишээлбэл хэрвээ одоо энэ тухай асуудал яригдвал эхлээд түүнийг ярья гэдэг ийм асуудлыг дэвшүүл тавих нь зүйтэй юм байна гэсэн ийм итгэл үнэмшилд бол илүү хөтлөгдөж явж байгаа. За баярлалаа. Тэгэхээр за энэ төрлийн өмнө ярьжээ л одоо өнгөрсөн жил ямар хурд өнгөрчөө гэж та баа өнгөрсөн жил цагаан сарын өнгөсдөг болж ярилсан. Дахиад нэг жил өнгөрчлөө. Ер нь зүгээр ерөнхийлөгч болсон сошиал баг 2 дахь жилдээ ороод ингээд явчлаа шүү дээ. Тэгэхээр ерөнхийлөгчийн одоо мөрийн хөтөлбөрийн баг 50% нь одоо баг үдийд бэлгэцсэн байх юм баг хугацаанд шаргадах гэдэг байл та. Тэгэхээр та хувьд ер нь мөрийн хөтөлбөрийг юу гэж үзэж байгаа вэ? 2 жилд хэр зэрэг юм яж амжвал байна? Ер нь ерөнхийлөгчийн сонгуулийн үед төвшүүлэн тавьжсэн мөрийн хөтөлбөрийн гол үзэл санаанууд өнөөдрийн одоо ингээд хийж хэрэгжүүлж байгаа ажилтайгаа ингээд холбоод харахаар ерөнхийдөө тэр гол голтралтай бол байж байгаа. А нөгөө талаас амьдрал баян учраас одоо амьдралэр дэвшигдэн гарч ирж байгаа. Олон асуудлууд гарч ирж байгаа. Жишээлбэл ашигт малтмалтай холбоотой ч юм уу, энэ Улаанбаатарын утаатай холбоотой ч юм уу, архины хэрэглээтэй холбоотой ч юм уу гэд ингээд аваад өчхөр олон асуудлууд гарч ирж байгаа. Тэгээд ерөнхийлөгч мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх тэгээ зүйл заалтаар нь задлаад ингээд дотор нь ингээд хэрэгжилтийн хамгийн газрын зүгээс хянаад ингээд хараад явж идэг. Ерөнхийдөө бол одоо улс төрчд хилдэг дээ одоо тэдэн хувьтай болж байна, нэгэн хувьтай болж байна. Голдуул мөрийн хөтөлбөр нь хэрэгжсэн. А яг амьдрал дээр болохоор асуудал бүр нь одоо өөрчлөгдөж шийдэгдэг хүмүүсийн сэтгэл ханамжийн байдал бол төдийлөн одоо дээд түвшиндээ хүрээгүй байна. Тийм учраас ер нь ерөнхийлөгчийн хувьд өмнө нь миний өмнө одоо 3 ерөнхийлөгч ажилласан. Би сонгуулийн үед ч хэлж ирсэн. Тэгэхээр янз бүрийн арга барилаар л тэр хүмүүс ажилласан. Тэгэхээр ерөнхийлөгчийн яг одоо үндсэн хуулиар хуулиар өөрийнх нь ажил үүргэн хөлчлөгдөж цаагдад өгчсөн одоо цөөхөн албан тушаалтны нэг. Тэгэхээр хуулиа бариад тэгээд ерөнхийлөгчийн зүгээс бодлогын шин чанартаа оролцох асуудлаа эхнээс нь тодорхойлоод явах нь бол чухал юм байна. Тэгэд энэ асуудлаа тодорхойлсон нэггээр хэлвэл одоо тэр асуудал нь тодорхой болсон, ямар асуудал руу ямар хүнээнд орох уу гэдэг энэ гэдэг манер нэг тодорхой болсон ийм л үе байна. Жишээлбэл аюулгүй байдлын бие нэг 6 асуудал тодорхойлж байсан. Аюулгүй байдлын асуудал бол аль ч орн төрийн тэргүүний хамгийн одоо барьж идэг тухайн улс үндэсний аюулгүй байдлын асуудал бол төрийн тэргүүний хамгийн анхаарч идэг зүйл. Тэгэхээр аюулгүй байдлын асуудал, аюулгүй байдлын үзэл баримт батлагдсан үний дагуу хийгдэж байгаа ажлууд гэдээ ярих юм бол маш их олон зүйл байна. А ер нь өдөр бүхэн одоо телевиз, радио, сонингийн хуудсан дээр гарч ирээд суугаад байх нь бол ерөнхийдөө хийх ёстой ажил биш ээ. Ер нь ерөнхийлөгчийн ажил хийж байгаа ажлын магадгүй одоо 90% нэг тийм харагдахгүй үндэсний аюулгүй байдал, үндэсний эрх шиг бүх талаасаа ч аваад үтсэн гэсэн нөгөө талаасаа зохицуулалт тэр ерөнхийлөгчийн оролцооноос аваад үтсэн ч гэсэн ер нь дандаа харагдаад байгаа явдал бол тийм одоо гол зорилго биш. А гэхдээ тэр гол бааз сүрэ барьж явах хэрэгтэй. Нөгөө талаас одоо шударга ёсны асуудал, иргэний нийгэм, иргэдийн оролцоотой холбоотой асуудал, орон нутгийн эрхийн асуудлыг баян хөндөж тавьж ингэж явуулж байгаа. Байгаль орчинтой холбогдсон асуудал, гадаад бодлого гэдэг иймэрхүү тодорхой асуудлуудын хүрээнд юм хайрцаглаад ингээд аваад явах бол ерөнхийлөгчийн ажилдаа ч амар бусдыг одоо ажил хийлгэж хамтран ажиллахад ч ирнэ. Амарл юм байна даа л гэж харагдчихэ. Тэгэхээр сонгуулаар амлсан амлтын ер нь одоо ерөнхийлөгч маань хэр зэрэг биелүүлсэн юм гэж бодсоога үзэх сонсогчтойгоо ахлаа. Жишээлбэл оюутны сургалтын төлбөр хөдөлмөрийн үйлсний доод хэмжээгээр олгоно гэдэг тухайг дамжчихсан тий. Та ер нь сонгуулаар амлсан амлтаа хэр зэрэг биелсэн гэж үзэж байгаа бол яг байт сонгуулиар амлсан амлт хэр зэрэг биелсэн яасан эсвэл бол тухайн үед нь одоо шүүж үздэг дүгэндэг тэр арт юм ард ирэгдэн байж байгаа учраас одоо тэр би тэр зэрэг биелсэн ийм зэрэг биелсэн өнөөдөр цаавал энд одоо яриа тайлбарлаад авах шаардлага байхгүй гэж ингэж бодож байна. А хийж байгаа ажлууд явж байгаа зүйлээ аль болох л одоо хуулийн хүрээнд нийцүүлээд ингэж хийгээд явах юм хэрэгэлцэж байгаа.
зөвөр оюутны төлбөртэй холбоотой нэг асуудал бол оюутны сургалтын төлбөртэй холбоотой асуудлыг ягаад ерөнхийлөгчийн сонгуулийн үед чухал болж гарч ирсэн бэ гэдэг ийм зүйл байна. Үнэхээр энэ оюутантай айлын Монголд байгаа нийт айл өрхийн 60% нь ямар нэгэн хэмжээгээр оюутантай, оюутан хөөгдтэй ийм айл өрх байна. А нөгөө талаас оюутны төлбөрийн асуудал бол зөвхөн одоо оюутны төлбөр биш, энэ бол нийгмийн асуудал байна. Ер нь айл бүхэн хүн бүхэн л одоо монголчуудын боддог зүйл бол өөр юм байгаа одоо хөөгдүүдэд нэг аятайхан боловсралтай болохыг л боддог. Тэгээд аятайхан боловсралтай болохын тулд ямар нэгэн дээд сургуульд орчвол тэр төлбөрийн төлөөлөл одоо нэг юм төгсөхийг боддог. Энэ нь эргээд тухайн айл иргэний аж амьдрал, нийгмийнхэн амьдралд тусдаг ийм л зүйл юм. Тийм учраас энэ бол нийгмийн том асуудал юм. А тухайн айлын аж амьдралыг одоо доошлуулдаг, дээшлүүлдэг хөрөнгө орлоготой холбоотой чухал зүйл юм а гэдэг талаас нь ерөн шийдвэрлэх шаардлагатай. Хамгийн гол асуудал бол бид нар бүгдээрээ ярьдаг боловсрал гэдэг юм. Боловсралтай иргэнд Монгол авч явна. Ер нь боловсрал бол одоо улс орны хөгжлийн хамгийн чухал асуудал гэж ярьдаг. Ийм учраас үүнийг оюутны асуудалтай шийдэхтэй холбогдуулж шийдэх хэрэгтэй. Ийм учраас ер нь жил гаруй ярилцаж оюутны байгууллага, ихтэй сургууль, бусад судлаачтай ярьсаар байгаад оюутны нийгмийн хангамж, цалин, одоо энэ төлбөртэй холбогдсон нийт бүрэн ийм хуулийн төслийг санаачлаад ингээд оруулсан. Засгийн газраар 3 удаа ярилцж, тал талаасаа ярилцж хагаад ингээд шийдэж оруулсан байгаа. Одоо их хурл дээр байгаа. Энэ асуудлыг одоо хаврын чуулганы нэгтгэхэд ер нь хаврын чуулганаар бол эцэлэн шийдвэрлэх байхаа гэж ингэж найдаж байна. Тэгээд энэ тухай хуулийг оруулахдаа бас улсын их хурлын 2 бүлгийн гишүүдийг оролцуулж би өөрөө одоо нэлээд нарийн тайлбар өгсөн. Гэхдээ одоо заавал телевизээр дуугаар нэг зарлж тайлбарлсан би тэр хүмүүс шүү дээ. Яг ямар учраас ийм хууль боловсрч байгаа, Монголын нөхцөл ямар байна, бусад орны туршлага юу байна гэдэг талаас нэлээд сая ярилцсан. Ер нь 2 бүлгийн хүрээнд ч гэсэн гайгүй ойлголцсон ийм байдлаар явж байгаа. Энэ хууль гарчих болов уу гэж бодож байна. Хамгийн гол асуудал бол оюутан хүн сурах руугаа хандах хэрэгтэй. Би ч гэсэн одоо өөрөө бас тодорхой хэмжээний цалин тэр үед бол стипенд авчил одоо оюутан байсан юм хүн. Өнөөдрийн их хурлын гишүүдийн 70-60% нь тийм л улсууд байгаа. Яг тийм тэтгэлэг оюутандаа өгдөг ийм байдал юм байна уу гэвэл бараг дэлхийн бүх улс оронд янз бүрээр байж байгаа. Тэгэхээр оюутан хүн сурах руугаа хандуулахын тулд ямар нэгэн хэмжээний баталгаа бий болгож өгөх юм бол одоо цалинтай оюутан, хариуцлагатай оюутан, цалинтай оюутан, сонголттой оюутан гэсэн ийм ойлголт өнөөдөр оюутнуудын хүрээнд хүртэл байна. А нөгөө талаа оюутны санхүүжилтийг оюутанд нь өгөх явдал бол оюутны сонголтоор нь дамжуулж нөгөө боловсролыг сайжруулдаг. Зүгээр сургууль руу шилжүүлдэг биш. Оюутан мөнгөтэй, цалинтай тэр оюутан өөрөө сонголтоо гэж ямар багшаар хичээл залах, ямар сургууль, ямар хичээл авах уу гэдгээ сонгодог байх явдал бол боловсролын чанарт туйлын нөлөөлдөг ийм явдал. Ер нь бол оюутны амьдрал өнөөдөр их тийм сайн биш байгаа шүү дээ. Ер нь хүнд байгаа шүү дээ. Хөрх юм уусаа эрэгтэй оюутнууд, эмэгтэй оюутнуудын яг одоо амьдраад тэр нэг сургуулийнхаа мөнгийг төлөө, товч сунраа аваад, сургуультай сураад явж байгаа байдлыг яг оюутны нэг бүртээ ярих юм бол асар олон эмгэнэлтэй зүйл сонсч болно. Тийм учраас төрөөс үнэхээр Монгол орон баялаг ашиг орлого олж байгаа бол энэ асуудлыг шийдвэрлэх чухал байна. Энэ бол хэн нэгний мөрийн хөтөлбөр, хэн нэгний сонгуулийн амлалттай холбоотой зүйл биш. Ерөөсөө нийгмийн хариуцлагатай, улс орны ирээдүйтэй холбоотой зүйл юм аа гэдэгтэр ихэнх одоо бодлого тодорхойлж байгаа улсуудын санал нийлж байгаа дээр бол би талархалтай байна.